化しつつ、してたの。자오늘들즉시가아되게탈로윈이스페셜로드리트가서탈로윈이라서탈로윈이유즈컨스마가테아서탈로윈이스마가되게선수치다스일선사진사진을따라붙일때탈로윈이탈바다보면양자가서또한번더붙일이자자 sorry 좀일찍시되게선수치다스일선이나서또좀탈로윈이탈로윈이되게비타인이들이다가라Сүүлийн үед юу модон дараад байгаа вэ? Диско, диско. Би ямар хөтөл вэ? Цагаан, цагаан. Яхан, яхан. Зөв сайн нэг донас сэтгэлээр за энэ зүрийг олсон. Тэгээд доныхан нэг дооч явуулчихгүй те. Яахан бичих юм уу? Ямар айтай вэ? Яа, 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 Тэгэхээр зүгээр санаа алдаад тэгээд хийний хийсэн шүү тэрнээс өөр янз бүрийн биш шүү тэгээд тэг хичээлээ. За тэгээд бид хоёр асуултууд явуул асуусан байгаа. Тэгээд тэднэртэй хариулаад тэгээд нэг тэмүрхүүл юм хийж өгөө гэж бодлаа. Special. За хамгийн ихний асуулт би бинийгээ ямар нэг киноны дүрээр илэрхийлвэл халливуудтай холбоотой юу? Ашинта холбоотой байсан ч болов. Яг одоо чи какаши шиг харагдаж байна. Наруто гэж. Үгүй чи эмэгтэй какаши шиг харагдаж байна. Хөөе би гэхдээ яг Наруто үзэж байх та какаши дуртай байсан. Какаши амар гоё тий. Энэ өспөр яг какашигийн өнгө байна. Эмэг какаши яг эмэгтэй хүн байсан бол. Би яг нэг царайга модог байсан шít. Нот. Oh my god, that's me. Oh, that's okay. Би Сакура. Сакура би какаши юм бай. За ингэж болоо. Тэг юм харагдаж байгаа л ба. За халуунаар хоёлаа ямар ямар дүр төөрчихсэн блэ. Би юу гэсэн амьдралтаа ганцхан удаа л яг зорж халуунд орж исэн. Тэр нь яг кино клубын халуун байсан. Миний ч гэсэн. Тэгээд юу боллоо би? Чи Wednesday Addams болсон. Тэгээд Addams Family-ийн Wednesday Addams болсон гэдэг. Тийм би болохоо. Би бас яг тэр яг жилийн өмнө яг тэрэнд орж исэн. Тэгээд Twin Peaks-ийн нөгөө хэн болох гэж исэн юм аа. Хин бэлээ нэрийг марцсан биш. Oh my god, Twin Peaks-ийн авсан нэг зүр болсон юм. Тэгээд тэгснээ нөгөө нь юутай бас дараа нь үстэй секси охин нь болсон. Тий, тэгээд бас дараа нь угаасаа сурвалжийн хайлмад оролцсон гээд нөгөө нэг Sims-ийн нөгөө нэг ийм diamond хийчихэд явсан аахгүй. Operation дээрээ diamond хийгээд энэ харуулна. Тий, энэ байгаа. Тэгээд Sims-ийн яг тийм operation хийгээд явчихсан. Тэр бол хамгийн амархан костюм. Юу ч өмссөн хамаагүй зүгээр тэгээд operation дээрээ Sims-ийн яг тэр diamond-ийг хийгээд тэгээд явчих зүгээр яг Sims-ийн нэг дүр олоод очихнал гэсэн үг. Тийм байна. Яа. Аимшигийн түүх сонсгийг нэ. Чамд аимшигийн түүх байна уу? Аимшигийн түүх байхгүй шүү дээ. Чандаа хамаа. Би сүнс мөн сүрсө харж байгаагүй. Сүнс харж байгаагүй. Тийм, энд бас сүнс харж ирсэн үг гэсэн байх лээ. Сүнс мөн тиймд яг нь учирч байгаагүй шүү. Гэтэ амар аимха. Тийм, ер нь л. Гэтэ яг бидний дунд бид хоёр анзаараагүй байсан сүнс үеж магадгүй л ах. Бидний анзаараагүй те бидний дунд яг ингэ зүгээр зогсож ирсэн. Гэтэ яг хүн шиг ингэ хувцтай, хүн шиг яг юм юутай. Тийм, сүнсийг тийм гэж үздэг юм. Кинондо гадаг шиг юм нэвтмэл тарагдаг баг. No. Би бас орсон сигнэг тийм нэг яг л зүгээр жирийн хувцтай ингээл яг л тий ингээд эсвэл дээр үед өгсөн тий Наполеоны үед мэд ч юм уу тий эсвэл Спартакийн үед байсан сүнс байх юм бол тэр хувцтай гач юм уу тий нэг тиймэрхүү байх байх л гэж боддоо шүү дээ. Оо. Тэгээд аастай би бас ингэсэн. Хамрны ботог. Аа, зя зя. Тийм ээ би бол сүнсэнд гэхдээ ер нь итгэдэггээд ер нь энерги талаас ч юм уу тийм нэг хаяа жоохон ингэ чихүүд төрөл ингэ л хүүтэй ойрг бол нуруугаар хүүтэй ойрг шилгүү үзэн хүүтэй ойрг байлт ч юм уу тийм нэг тиймэрхүү юм болох юм бол жоохон тийм
тийм хүснс мөсний тухай тийм юм л юм сонсдог л та. Тэрээс шиг бүр амар харчаагүй. Яг тийм би ч гэсэн харж байгаагүй. Ер нь суу чамд ямар нэг аим шиг юм тулж ирсэн үү? Аим шиг юм. Тагалж байгаагүй юм шиг байна. Ер нь. Оо, найрамдал. Аа, за. Цусланд амар сүнстэй байдаг байсан. Тэгээ нөө найрамдлын янз бүрийн сторинууд гэдэг шүү дээ. Ингээд 0 нь ингээд 100-ийн байшингууд нь яг 0-аас ингээд бишээ, хаоснаас гараад 0-д ордог. А тий, тий, тий. 100-ийн байшингууд нь нэг тийм байдаг шүү дээ, тий. Түнгүүд яг ингээд нэг эмээ ингээд нэг ингээд энэ чинь 0-ууд ингээд дээрээс хардаг гэх. Тийм аимшгүй. Тэгээд яг 0 орч чаддгүй бүр тий бүр амар айгаа 0 орч чадахгүй. Тэгээ тэрнээс амар хайдаг байсан. Тиймэрхүүл 8-ндлын цуслан мөслийн явахаар л амар их сүмстэй гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгэл орон доор ингээд янз бүрийн юм бичсэн байдаг шүү дээ. Юу гэж? Би ерөөсөө мэдгүй байх 8-ндлын хамт байсан хүн өгсөн өгсөн өдр гэж юм. Тэгэл тиймэрхүү юмнаас амар хайдаг байсан. Жохон байсан болохоор. Гэтэ яг сүмс бол харж байгаагүй байх л гэж бодож. Би ч харж байгаагүй. Харж байгаагүй санахгүй. За за. Дараагийн асуулт. Дуртай Halloween кино. Halloween кино. Бид амар салчилсан байна. Камертай байгаад марцсан. Хамгийн өв камертай болчихж байгаа хэвчтэй. Тэгээ хоёлаа ч муур штэ. Муур нут ч нөгөө ихэмсэг. Камерлогоо харж ярих хэвчтэй биш тэ нэр уучлаарай. Камерлогоо харна. Подкаст хийсээр сурччих юм аа. Halloween чи ямар Halloween юм? Би ч юм бодотох юм. Аа, би яг Halloween-ийн сэдтэй кино нэх амар үзэж байгаагүй юм байна. Яг нөгөө нь Halloween гэдэг нь Friday the 13th гэдэг нь кино гэж шинэ юм аа. Яг Halloween гэ бас тутаг юм байна. Тийм, яг цагаан юм масктай илүү тэр чинь. Тийм, тэрнийг яг үзэжсэн тийм тэр байна. Тэг яг Halloween дурт нөгөө Nightmare Before Christmas гоё. Тийм, тийм, тийм. Тийм, тэр чинь гэдэг Christmas кино. Christmas дээ тийм. Гэхдээ ер нь жоо Halloween сэдвтэй шүү дээ. Pumpkin Market дээр. Тийм, Tim Burton-ы кинонод гоё. Tim Burton-ых чинь нэг тэмхүү scary man яа. Аа, тийм, минийх нөгөө нэг байхгүй. Simpsons-ийн True House of Horror гэдэг нэг season болгон дээр гардаг анги. Тийм, угсаа цуврал болгон дээр анги бол Halloween болгонгоо дандаа нэг Halloween-ийн episode-д гараад байдаг шүү дээ, тий. Тэднэрүүд гоё. Тэднэрүүд гэж. Тийм. Office-ийн Halloween-тэй ангиуд гоё. Friends-ийн Halloween-тэй ангиуд гоё. Futurama-гийн нэг Halloween-тэй ангиуд байдیں۔ Юуны Simpsons-ийн яг True House of Horror гэдэг тэднэр олох бай амар гоё. Бүр амар гоё. Би дандаа тэднэрийг л үздэг. Түүгээд үзчихэж болох байлгүй. Түүгээд үзчихэж болно. Тийә. Сургуулиудаас нэг Halloween-ийг тэмдэглэхийн хоригдсан юм билээ шүү дээ. Тэгээд чичтэндээ эцэг эхчүүд нь гэж ялж шүү. Оо тийм. Эцэг эхчүүд нь гомдол өгөө тэгээд яасан гэсэн юм яа. Ээж амьдтайгаа яраа. Яа. Тэгэхгүй. Жохон муу ярих гэдэг ч амлаа. Зүр шоуд нь гэлдэгд юм бол гэдэг. Тэгэхгүй. Манай сургуульд тэ яг Halloween Halloween болдгоо байсан. Манай болдгоос шүү. Маа болдгоос. Манай ингээ охин охин бүр ингээд аа болдөг цус цус мустай нүд цус нүдтэй нэг тийм нэг bridesmaid тэ ингээд ингээд юм гэсэн юм болж байгаад бас манай нөгөө анги манай анги байна бас Joker болчихсон тэр үед. Энэ жил Joker амирх болж байгаа бах тий. Joker-ос болоод. Тийм Joker-ос болоод нэлээд олон Joker болох бах. Өөр тренд болох хувц юу юм? Бид хоёр. Бид хоёрын энэ ягаан цагаан муушрааг тий сэдэж олсон өөр хүн байвал бичээрэй. Зураг явуулаарай. За. Аа, үзэжсэн хамгийн аим шиг кино чи юу байсан бэ? Хоёлын ярчлын нэг сүнстэй байшин гэсэн. Бидний үзсэн кинонод гэдэг эпизод. Ууса тийм сүнстэй байшин л аим шиг. Сүнстэй байшин хамгийн аим. Өөр тийм аим шиг. Амар аим шиг. Нөгөө юуны оо дахин гарчлаа шүү дээ. Hunting of the Hill House. Аа, Hunting of the Hill House. Хоёрсээ яадаг юм болов уу гэж. За, цаагаар мэдээ өгөөрэй. Гэтэ тийм сүнстэй байшин болох бас хамгийн number 1 миний хувьд бол ягаад ч миний айс хамжаас хэзээш гардгөө. Яг угаасаа сүнстэй кино сайн муухай. Тэрнээс хааш тийм бүх сүнстэй кинонууд нүг юм утлын өвцтэй өсөн омжуулсан юм хэвээр бид болсон. Тийм байна. Хамгийн их юунаас айдаг вэ гинэ? Яг бит зүйл юм уу эсвэл жоохон хийсвэр үү? Хийсвэр ч гэж болов бит ч гэж болов юу нь юу ээж болов аа?
юм бүхээ сайдаг баха. Ингээл зүгээр алга болчихно гэж юу? Тийм зүгээр ингээл байж байгаа л хүчүүл байгаа амир юм ч гэх шиг. Ада гараал тэгэл. Тэгэлтэй тэгвэл амир л та. Тийм. Ер нь өвчнөөс айд юм байна. Өвчнө хамгийн хайдаг зүйл гэвэл амир өвчнөөс өвдөхөөс айд юм байна. Халдварт өвчин өвчнө. Тийм яг ингээд амир заа зүгээр ханаад манаад биш яг жинхэнэ юм хүнд идэхэд хэцүү тийм өвчин тусгаас би үл яг амар айдгаа. Тэр чинь яг нэрлэлтэй ба ямар фобиа гэдэг юм бэ? Нэртэй яг өвдөхөөс айдаг хүмүүс гэж байдаг шин. Ингээд бүх өвчнийг өөрөө тусцсан юм тусах гад байгаа юм шиг санагдаад байдаг. Би жоохон тиймэрхүү. Яг ингээд яг симптомнуудаа хаарчих вэ? Жоо халаа гэгээд ингээд тэгээд тийм симптом харангуудаа гэсэн яг хамгийн хүндийн цонго cancer. Чи багаш бүхэд багаа. Тэг ингээд биний юм жоохон сонир ирээдсэн баггүй юу? Тэг ингээд баахан Google дээр би бүр амар Google-ийн нөхрөө ороод тэг би зүгээр STD-тэй болчихсон гэж бодсон би өөрөө. Яа, тэгэл бүр тэнэгтэж гисэн өө ёо. Тэнэгтэй. Тэг бас жоохон симптомуудаа харчтай яваа. Гэтэ ууш ууш жаал. Гэл тэгэл заа за окей гэж гартаа шүү. Тийм, тиймэрхүү юмаас ээ. Чи юу дээсээ? Юнас айдга хэлэхгүй. Юнас айдга хэлчих юм бол та нар намайг айлах гэдэг үйл яах юм. Гэтэ яг нь ганц хитгэл хүм мэднэ л дээ намайг юнас айдгийг. Аа. Яг нь хорхоо шавж аалц жом тээ байдгал зүйл нь битүү хүм болгоно л эрэхтэн хүмүүс ч гэсэн бас айдаг. Гэтэ тэрнээс өөр бас нэг юм байд юм аа. Яг амар ингээд үнэхээр айж жоохон түгшээд байдаг ингээд. Гэтэл саяхан бас тэрний мэдэрсэн, мэдэрчээд ирсэн. Хайртай хүмүүсээ алдах малдах гэдээ амар эвгүй юм уу бас байна л да. Тийм, тиймэрхүү юмнууд мэдээж хүм болгонд байна. Тиймэрхүү айдас бол хүм болгонд байдаг бах уу. Тийм. Өөр одоо ямар айдас байж болох вэ? Ганцаараа харанхуугаас бас харанхуугаас амар айн. Тийм. Ер нь харанхуу гудамж мудамж, хөнгөө гудамж мудамж бол бас жоохон эвгүй байдیں۔ Би яг орц манай орц ямар ч юм хамгаалт намгаалт байхгүй. Тэгээ яг орцлоо ингээд би яг нэг орой орсон байхгүй нилийн орой олцсон байсан. Тэг харанхуу манай орц хуучин байр болохоор ингээд ер нь тэмхэд нь штэ. Тэгэл орсон чинь би яг ингээд доошо харсан чинь яг хүн хойноос орж ирсэн байхгүй юу? За хүн орж ирж ийн да гэд би харчаад буцаад чигээрээ хараад ингээд дээшээ гарч исэн чинь шууд хойноос гүйж ирээд өсрөө ингээд 2-3 ёо алгатаа тэгээд инээлдэт ингээ гүгөө явцсан заяо. Тэ би ингээ бүр амар шоконд орчих яач чадахгүй. Йоо тэл ингээ амьсгал тавчтаал. Тэр хүн өөр юм хийсэн бол би бүр яач чадахгүй байсан за бүр ёо. Тэгэл за за яаж тэр сайхан маа 2 жил юм. Сайхан юу юм бол. Амар агаас зүр араас ч амар хурдан гүйж ирсэн юм ял. Тийм ба гэ доороос би дээр байгаа байхгүй юу. Тэгээд нэг дээш ингээ пам ингээл тэгэл гэл би тэгэлтэй аа яаж байна аа тэ би дэрээ дараа нь дандаа тахиж төсөөлдөө шүү би одоо ингээм амар супер сакура байсан бол тэ шууд эргэж хараад спарта гэж өшгөлж юм сакура спарта гэж жишээ сакура ч нарата үздэг бол ингээм хүчтэй штэ тэгэл ингээл цохиж мөхөйл тэгж байна тэгэл одоо амар айдаг гэсэн тэрнээс тийм ер нь эмхтэй хүмүүс охтууд ялангуяа ашуун арын цагаад ганцаараа Явч юм хот юм шүү. Тэгээ ял болч ивэл такси дуудаж болно юм те. Ян зүрийн такси дуудаж аппликейшнүүд байна. Уцаараа дуудаа те. Сейф газар байж байгаа нэг газар такси дуудаа тэгээ явсан хамаагүй. Аа юу? Аа шүү тэгээд. Тийм байна. За сүнстэй байшин ганцаараа орчвол юу хийх вэ? Тэгэл үхээ үлэн штэ гэж. Хизээх чивч наваа гэж алахын ой. Хурдан гарах юмсан л гэж бодох байх та. Яаж гарах аргаа сайх байх та тий. Йоо, мэдээ амархан. Би энэ ганцаар байхаас бас амархан юм байна. Ах, сүнстэй биш ганцаар байх нь бол амархан. Хоёлаа байж ивэл хамтдаа. Хоёлаа байвал яриад ирэх аа. Яаж ил хамтдаа зовно. Тэгэл хаанаас гараад ирэх бол хаанаас ингээд мөрийцэн тий ингээд нэг ингээд гачин гараад ирдэ шне. Хайлт байсанд ингээд пүм. Яй. Тэгэл би олон хоёул авсан яг нэг буланд ингээд ингэсэн дээ. Тийм. Ажиллаж гадаж муруу муруу
ингээ нийлүүлчихтэй. Ингээ ясаа юу байдаг шүү дээ. За нэг тийм их хөшлө байдалтай байх байха. Дүрстэй байх ямар байна аа. За. Oh my god, чиний дуусчин. Shit. За за ингээ дуусах гэдэг үү? За тэгээд шүү. Стикер, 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 стикер. Oh my god, стикер. Өчигдөр бүрэн цэнэгтэй л байсан даа уу. За. Цэнийг дуусгах гэж яхаа сандарчлаа. За. Дараагийн асуулт нь шүү дээ. Аим шиг киногоор нэг өдөр амьдрах байсан бол ямар киноны дүр болох байсан бэ? Аим шиг кино үздэг үү наадсаа? Амар сайн өөхгүй ингээд маш удаан явдаг төр чи юу вэ? Өөхгүй ингээд арга чагаа бодвол ингээд тэгэл амьд гардаг. Амьд гарч марав те. Тийм. Хин амьд гард юм бэ? Чи ямар дүр байх юм бэ? Итфолсын хүүхэд л ээ да. Амьд гард юм чи. Оо, тэр амьд гард юм. Амьд гард юм. Тэр асуудлыг бүр шийдээд жоохон хиро мэй. Яг. Надад нэг сайхан би нэг юу яасан. Орфны үг бас харсан л та. Орфны юмштай чи нэг амар олон гурван хүүхэдтэй, хоёр хүүхэдтэй тэгснэ нэг юм хүүхэд өргөж аваад тэр хүүхэд нь нэг юу болж таардаг шүү дээ. А ээжийг нь болох гэдэг юм чи. Тэг би ээж нь бол. Би тийм аа тэгснэ шууд мами гэж хамгийн сүүлд амар тэгш мэмгүүт нь I'm not your mommy гэснэ өргөжчтэй шүү дээ. Тийм үү. I'm not your fucking mommy. Тэр тэр бол бас амар гоё кино яг үзэхэд ингээд түгэр түгшөөдөг тийм кино. Тэрнтэй төстэй жинхэнэ явдласан байл шүү гарсан уу? Тэгсэн. Йоо. Тэр бас нэг хүшилтгүй синдром гэж байдığım шүү тэ. Тийм шүү лээ. Тэгээд 20 хэдэн настай юм байж 6-атай хүүхдтэй байгаад тийм шүү лээ тэ. Тэгээд бас яг жигнээсээ өргөж авч маад. Тийм. Тэр сонин тиймэрхүү сонин сонин юм. Сайхан юм байл шүү тэр. Тийм сайхан юм байл лээ. Тийм. Тиймэрхүү сонин сонин синдромнууд бас байна. За тэгээд сүнс мөстэй жигнээс бүр чигнээсээ таарч ирсэн уу гэдэг байна. Тэгэхээр үгүй. Үгүй. Sorry. Гэсэн чинь нэг нарт сүнс бийж ил яах вэ? Аа тийм эдэл бэдэл хийцэнтэй. За хизээч бүр хизээч үздэггүй ганц айхтай кино. Хизээч бүр ингэ баян хутсан ч үздэггүй. Lost in Translation. Энэ үсийг хараад яг тэгж бодож байгаа л та надад. Lost in Translation бол яасан ч үздэггүй. Shawshank Redemption. Shawshank in Redemption гэсэн юм. Тэр бас ерөөсөө үздэггүй. Godfather удаас үздэггүй. Хүн болгоны мэддэг классик. Ганц айхтай шүү дээ. Ган. Godfather чинь нэг хоёр. За яах вэ? За тэгвэл за Lost in Translation. Миний хувьд аа би жоохон тийм тинейжер кинонд дуртай. Нөө нэг юунд Jonad дуртай. Jonad бол би хитэн ч одоо үзсэн бас бараг үйддэг. Хоёлаа яг тайпаараа яг биш үү? Одоо Lost in Translation чинь тэ нэг юм охин өөрөөс авах хүнд ингээд дуурсан юм шиг яах гээд байгаа нь мэддэггүй. Аха. За. Йоо хамран дуурсан. Тэгээ өөр бас нэг кино чинь 500 Days of Summer. Тэгээ гонигтай хайрын кинонууд юм ба тэ. Тэгээд Moonrise Kingdom надад бас их таалагддаг юм. Royal Tenenbaums бас таалагддаг. Heathers. Mean Girls. The Mean Girls and that kind of thing. Тим хүн кино байдیں۔ Тэгээ тийм их хөл юм байна. Би бол яг teenager кинонд дуртай. Я дарын асуу. Pulp Fiction. За дарын асуу. Та хоёр нэг нэгний хооронд нэг өдөр амьдр гэвэл юу хийж үзэх байсан бэ? За би нам. Би буцаа оюутан болчих юм байна. Ок. Хихи. Би бүр энэ нам. Ийм дээр
үг нь ок тэгэл болоо. Тэгэл болоо. Юурээс ок тэгэл болоо манахаа. Зан ин тиймэрхүү байна. Биштэй энэ их сонирхолтой асуулт байна. За. Галзуу хүнтэй нэг өрөөнд орох уу эсвэл амар нухаартай нэг өрөөнд орох уу? Амар тийм нухаан бүрийн юм тайм амар тийм гэвэл дайрч мэрдэг. Хасар мац гараа ингэж ингэж галзуу өнөө тэгэл ингэж бас амар вайлент галзуу. Номи. Номи. Аа тийм. Тэгвэл нухаан дээр юм байгаа. Номи гэсэн галзуу өнөө яадаг чинь тийм ингэж Нахаас нахашиг бас аюултай байж болно шүү. Өөдөөс дайрч мэрдэг галзуу байх. Тийм. Нахаа гэсвэл юу яаж болох юм тий? Жохон тайвшруулах ч юм уу тийм юм хийж болох уу? Хоол моол өгч мөгөөд аргалж болох байхаа. За хоолгүй ямар ч хоолгүй хав хавс өрөөнд чи хоёлнаар байна гэж бод. Өрөлж ин дээр. Гэр бат. Мэдхгүй яа галзуу хүн дээр ч юм уу галзуу хүн тэ бүр ингэ ярьж суусан тэ би бүр галзуу би л галзуу хүн тэ байх аа гэтэ чи галзуу хүнийг амар гайгүйгээр төсөөлөд байгаа юм биш үү бүр амар галзуу байл тэгэл би ярилцсан ш зүгээр ярилцаал ингэ сэтгэл судлаач галзуу хүн ч тэ ингэ ярилцж мэрилцэх юм уу юм кинонд гардаг шиг ингэ юм юм бодог аа тийм галзуу юм шүү нохотой зүгэлж байгаа юм байна за тэгвэл за тэгвэл чи яаж нэг тэгээд нохоо айл юм биш үү мэдгүй. Сайн бот. Хавхас өрөө. Нохоо эсвэл хүн. Тэг хүн юм чи хүнтэй хилээрээ тэгэл ойлгоцох байх гэж бодчих. Тэгээд хүнтэй олох ойлгоцох. Нохоотой олох би олгоцсон. Би олон нохоо бас жоохон айдаг уусан. Тийм жоо хэцүү. За ер нь тэгээд эсвэлд мэн дууслаа. Тэгээ кафены нэг дуунд яг номын зураг байсан үгүй юу? Бүр нэг биш нэгээс ч олон байгаа. Би ч анхны бараг кафены артистчтэй. Миний зураг их кафе анх гарч байхад тийм тий. Зургийн гард байсан шүү дээ. Тэгээ намайг тоохоо бай. Намайг хайсан л та. Хаягдсан. Ex girlfriend, girlfriend. Тэгээ кафен ч бас юу яасан шүү дээ. Миний нэг зургийг ашигласан. Тэгээд миний нөгөө нэг амартай л үүт тоо нэг зургийг ашигласан. Тэгээд болоо. Ер нь хоёулаа кафентэ ярьж мөнгө авъя. Бид хоёрт бас те амар олон views нэмсэн байж магадгүй. Тийм, тэр миний нэг colors-ийн нэг бишээ, colors бишээ. Compass-ийн нэг дуу байд юм аа. Аа, тэр амар их views те. Тийм. За, тэгээд кафентэ ямар тухай өдөө амар чамаа үлдээ миний зургийг л яасан болох юм. Ингээд манай халууны спешиал зориулсан. Халууны спешиал гэж тээ. Спешиал дууслаа. Oh my god. Ингээд манай халууны өдөр зориулсан спешиал дугаар ингээд тав бүрлээ. Бид хоёроо бас спешиал байхгүй хичээлээ. Аа дараагийн удаа шинжлэх бас яг ийм гоё спешиал дугаар хий. 12 сарын 31-нд тав хүндээ дахиж уулзъя. Тэгээд тэр видеого ямар хиймэ, яаж хиймэл гоё, ямар байвал гоё, юу хиймэл гоё гэсэн санаа бодол байвал бид хоёрт комент хэсэгт бичээд үлдээгээрэй. Тэгээд тэгээ манай стикер болтой дахиад гарч ирлээ. Ингээд нийтдээ дарахгүй байна. Автокс нэвтэрсэн. Таруулт нэвтэрсэн. Sorry. За тэгээд энэ юу стикерүүд манай талтанд гарч ирлээ. За тэгээд тав өдөр боёо. 11 сарын 1-ээс маш дэлгүүр гэдэг үү? Нөгөө дэлгүүртэй. Нөгөө стикер зарчсан дэлгүүртэй царагдаж эхэллээ шүү. Тэгээд Заарай. Тэгээ авч амжаа хүмүүс нэрэл авч амжаарай. Тэгээ шинэ стикерүүд бас тийм нэм хийхэд юу шүү. Өмнөхөөсөө хамаагүй чанартай гарч байгаа. Өмнөх нь жоохон туршлага дутаа. Тэгээ зүсэл мөсөлт нь мэлөө мэлөө гарч марцсан нь жоохон нэгсэн. Тэгээ хэмжээнд ерөөсө таалагдаагүй хэтэрхий том ашиглахад ер нь жоохон хэцүү тийм хэтэрхий том. Тэгээ дараа нь ингээд удахаараа арилаад ах юм бэлээ. Тэгэхээр энэ бол тийм биш гэж бодож байгаа. Тэгэхээр арай үнэтэй байгаа шүү. Тэгээд бид хоёрыг дэмжээд дэмжээрэй. Дэ аав ихтэй аав. Гүш гүш гүш. Тэр хоёр тэндээс гадна тэгээд гоё зургууд нь гоё штэ тий. Гүш гүш. Дэмжээрэй. Аварэй. Гүмэнэ цай инчи. Аригато.
тийм да за юм ааш шүү. Тэгээд жаахгүй фокс. Би ингээ номын ингээ талчих. Аа тэгээд за за ингээ инстаграмаараа подкастаа сонсороо дараа дараагийн дугаараа зөндөө олон сонирхолтой зочдуудыг урьсан байгаа. Аа зэн дээр уйдгартай видео болсон байж магадгүй. Тийм. Тэгээ яг номи гай. Номи гай эффект дээр оруулаад гай ал марк гэж би найдаж гин. Чиг чигтэй энэ юм яасна. Тэгээд юу вэ? Юу биш тосгоо. Бай. Гур юу юм? Тайдэр юу юм? Энэ уйдгартай болсон ч юм уу дургүй байхаа байгаа бол хит бичсэн хит коммент бичихгүй байхайг бас үсэ бит баяр зүгээр байгаа гараал байна. А тэгээд бас та нар зориулсан тайлмен спешиал хийх гээд бас дүр ч юм уу те нэг ингэж хуурч үзлээ бас гоё юм байна. Тэгээд шинэ жилээр бас яг нэг жоохон спешиал хийх гэж бодож байна те. Тэгээд тэр болтол болцлаа түр баяртай. Бай. За би маска авлаа.